Baldıkuyu bara uğun. Erte ürtin sakta baldıkuyu bara uğun geç. Ne gün uğun bayacak ne? En uğun dadam bara hayta. Nesteki bara marta. Asıl nesteki bara marta yumdu ne? Baldıkuyu bara uğun balzatayım bara talgan dendi. Ava haber et soğutu bayacak ne? Balzatayım bara talgaydı dadam bara hanyan harivaltıgı vesim gün. Nesteki bara marya giriken bara on taltoydu. Nesteki bara marya giriken zun taltan arğımcıdayım sence? Baldıkuyu bara uğun oğun bara hanyasımın. Ondan zıgan hırkarası. Hormuzda tengirten tahiyemsin geç batıcı yaptıgın bayacak. Эгич бетэл хоб бор хоньясн хундын цагаан хорог гарсан хормос тэнгис тэн дахин гэж баярлаад хурганы ууданд хийж хэр тавиад хоньон буцаагаад ирсэн чинь хормостын хон хэрэг нэсчрээд хурганыхын нүдийг ухчихсан байж гинэ. Болдгүй бор бүгэн уурлаж нэстэг бор морь он жашаад хон хэрэгний ивэр хушууг нь аваад модон хушуу хийгээд тавьчихж гинэ. Гэтэл хормос тэнгир Хон хэрэний мэн хошхуг сойлоо гэж уурлаад хоёр чонороо нэстэг бормарыг нь идэвхээр явуулж гинэ. Үүнийг нь болдгүй бор үгэн мэдээд нэстэг бормарын гэрийнхэн зүүн талдаа нэстэггүй бормарын гэрийнхэн баруун талдаа солио тавьчихж гинэ. Хурмустын хааны хоёр чон нь үлж ирээд нэстэггүй бормарыг нь идчихээд яваад өгч гин. Эхээр нь болдгүй бор үгэн нэстэг бормарын унж хөөж очоод хоёр чоны арьсыг хоньшоорт нь унжуулаад тавьчихж гинэ. Тэгэхээр н хан хурмастаас болдгүй бор үгнийг дуудуулахар мичит толгойт марл толгойт гэдэг хоёр чөтгөрөө явуулж гинэ. Болдгүй бор үгэн чөтгөрийн гэрэхт нь тогоо дүүрэн адууны сэвс буцалгаж байж гинэ. Хоёр чөтгөр ирээд ханы нүдээр шагахт нь халуун сэвсэн цацаад нүүр амыг нь шалзлаад явуулж гинэ. Хан хурмаст уурлаж болдгүй бор үгнийг хоёр луугаараа нэргүүлэхээр явуулж гин. Болдгүй бор үгэн бас энийг мэдээ. Болцоот юм бор толгой дээр хоньон хариулж явснаа. Бор хурган дахаар мануха босгож хаад гэнтгэн олдоод өөр газар яваад өгч гинэ. Хоёр луу болцоот юм бор толгойг нүүрс болт нь нэргэчгээд яваад өгч гинэ. Болдгүй бор үгэн нэстэг бор морь унж хөөж очоод хоёр дууны сүүдийг нь тас тавчаар явуулж гинэ. Хан хурмаст уурлаж Болдгүй бор үгнийг цаазаар аваач нь гэж элчээр дуудуулсан үгэн хурмастын хаанд очиж гинэ. Хурмастын хаан чи хоо яагаад хэрэний минь эвэл хушууг модон хушуугаар сольсон билээ гэж асууж гинэ. Хан хурмаст хаан нэ. Бол бор хоньноос минь хундан цагаан хураг гарвал хурмаст тэнгэрэн дахих юм саан гэж бодож явтал Хоб бор хоньноос минь хундан цагаан хураг гарахаар нь хурмас тэнгэрэн тайна гэж баярлаж байтал хон хэрэг нисчээд хоёр нүдийг нь ухаад явчихлаа. Тэхээр нь би уурлаад хэрэний хушуг авсан нь үнэн билээ гэж хэлжээ. За тэгвэл чи яах вэ тэр чиний зөв. Харин чи яах гэж хоёр чоны минь арьсыг хоньшоорт нь унжуулж тавив гэж хурмас асуужээ. Гэхдээ та одоо Нэстэг бор морийг минь идээд иргэсэн үү? Нэстэггүй бор морийг минь идээд иргэсэн үү? Гэж хурмастаас асуухад Нэстэг бор морийг нь идэж ирэй гэж явуулсан. Тэгвэл тэр хоёр чон чинь нэстэггүй бор морийг нь идчихээр нь би уурлаад арьсыг хоньшоорт нь чиргүүлээд тавьсан үнэн билээ. Гэхэд Тэгвэл чи яах вэ тэр чиний зов? Харин яагаад чи хоёр чөтгөрийн минь нүдийг шалз болд төлөв? Гэхэд өвгөн Гэ та одоо болдгүй бор үгнийг хорлоод иргэсэн үү? Бор авагыг нь цоолоод иргэсэн үү? Гэж асуухад болдгүй бор үгнийг хорлоод иргэсэн. Яасан гэхэд болдгүй бор үгнийг хорлохын оронд бор авагыг нь цоолоод урахаар нь би нүрийн төлсөн үнэн билээ гэж хэлжээ. Харин үгэн чи хөө миний хоёр лууны сүлийг яагаад тасалсан билээ гэж хан хурмаст асуухад та болдгүй бор үгнийг нэргээд иргэсэн үү? Болцоо тийм бор толгойг нь нэргээд иргэсэн үү? Би болдгүй бор үгнийг нэргээд иргэсэн юм. Гэхдээ тэгвэл тэр болдгүй бор үгнийг нэргэхийн оронд болцоо тийм бор толгойг минь бүр буур нүүрс болтон нэргэхээр нь за би хоёр лууны чин сүлийг тас тавьсан үнэн гэхэд хурмас хаан за за тэгвэл тэр чиний зөв гэж хэлжээ.